Джек, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ зориулж миний ярих кино бол 2018 онд нээлттэй хийжсэн Champion хэмээх sports comedy фильм байна. Гол дүрд нь бидний сайн мэдэх инээдмийн киноны алуурчин зодон тог киноны солонгос Сильвестер Сталлоне Матусок тогсон байна. Дээр үеийн кинонуудыг идэж уудаг байсан үе дурсаад 18-19 оны кинонууд юу гэдэглээ гэд эргүүлж дөрөлөс сурж исэн чинь миний огт үзэж байгаагүй бүр сонсож байгаагүй кино гараад ирсэн. Тэгэд үзлээ, харлаа, бодлоо, YouTube дээр буудаж магтгүй байна гэд та бүхэндээ ярьж өгөхөөр шийдлээ. Залууг Марк гэдэг. Тэр нилээд олон жилийн өмнө арм рестлингийн алдартай тамирчин байсан. Цаг хугацаа өнгөрөхийн хэрээр түүний алдар нэр замхарч, манай хүнч дуртай спортоосоо амьдрахын эрхээр хөндөрсөн байна. Гэвч энэ байдал удаан үргэлжлэхгүй. Тэр нэгэн аялалтын уснаар түүний амьдрал оронгороо өөрчлөгдөв. Вайтгэл нэг шөнийн клубын амьдрал эхлэж байна. Тэнтхийн хамгаалагч Марк үүдэнд маргалдаж буй хүмүүст дээр очиж тэднийг салгадаг. Аз царайтай нөхөр түүний хуучны танил бөгөөд буцах мөнггүй болчихлоо. Ганцхан удаа надад туслаач гэж гуйдаг. Тэр түүний төлөө бооцоотой гар барилдах ёстой. Мэдээж нөгөө нөхрийг ил тав. Ялах боловч хожигдсан залуу шаарлахж дахиад нэг удаа үзэг санал тавьснаар олныг хамарсан зодон болдог. Манай хүнч найзыгаа өмөрн зодолтож байх хооронд нөгөөх нь би ч амраа солонгост очиж залгана гэд гүгэд явчихдаг. Энэ бүхний дараа Марк үйлчлүүлэгчээ зодсон хэрэгээр ажилласаа халаг. Түүний хийж чадах ганцхан ажил бол хамгаалагч учраас манай Марк хүнсний дэлгүүрт ажилд ор. Камера хараад өөчгсөн сууж байтал танихгүй дугаараас түнд дуудлага ирдэг. Аваад ирсэн чинь нөгөө баарын дорхойд явдаг жингий байж таар. Тэр түүнийг ирж гар барилдааны тэмцээнд оролцоо гэсэн санал тавьдаг. Манай хүнч нэг их удаан бодлогоор Солонгост очих шийдвэр гаргав. Түүнийг Солонгост ирэхэд жингий Манчинчиний менежер болчихно. Тэгэхгүй бол чи Солонгост тамирчны карьераа эхлүүлж чадахгүй гэж хэлдэг. Марк ихэнтэй түүнтэй хамтрах ямар ч хүсэлгүй байсан ч Солонгост түүнээс өөр таних хүн байхгүй болохоор яалтчгүй зөвшөөрлөө. Хамт тоолдож байх зураа жинки манай залуу тандаж эхний удаа хоёлаа олон хүмүүст танигдахын тулд бооцоотой гар барилдааны дэмзэнүүдээр яваа. Тэгэхгүй бол бидний сайн ивент тэтгэгч олоход тун хэцүү. Ер нь том ивент тэтгэгчтэй байж л том амжилтанд хүрэх шүрдээ гэж хэлдэг. Орой болох жинки манай том залуу байлах буудлын өрөөнд нь хүргэж өгнө. Упсо. Ани ибиан уугу насо хан бондо амма чахгүй шипэн сангага. Марк өөрийн төрсэн эцэг ихээ өөр дүмнэх хизээж харж байгаагүй. Тэмдэж жинги найзтай зориулж буудлын өрөөнд нэгэн ер бусын бэлэг үлдээсэн байна. Марк хайрцгийг нээгээд үзтэл дотроос нь ээжийнх нь байгаа байршлыг заасан утас гараад ирдэг. Үүний ард түр манай менежер нэг мөнгөтэй эрхмийг мөрдөж байна. Түүнийг юу ч анс үг гих бөгөөд өдрийн цагаар зах худалдааны төвөөр явж мөнгөө цуглуулдаг. Харин орой болоход боосод тэмцээн зохион байгуулдаг нөхөр. Чингийн түүнд шууд л хамтран ажиллах санал тавьдаг. Өнөөхөн ихэндээ дургүйцэж байсан ч Маркийн хамгийн сүүлд хийсэн гар барилдааны бичлэг үзснээр Юджансугийн бодол өөрчлөгдөн. Тэр манай хоёрыг спонсорлож үүсгэхэр шийддэг ч нэгд надтай хамтарч байгаа бол та хоёр ялч чаддаг байхын хажуугаар ялагдаж бас чаддаг байх хэрэгтэй шүү гэж хэлдэг. Маргааш өглөө болоход Марк нөгөө утсан дээр байсан хаягаараа ээжиг олох гэж түрээд ирдэг. Яг хонхыг нь дарах гэж зогсож байтал юу хүн бэ гэж ихсэн тентхийн эзэдгээд хоёр нөхөр зогсонч байна. Энэ үгүй сонсоод тэр дотогшоо орлого яваад өгнө. Ахトゥ хоёр гертэ орж ирээд ээжтэй баавга шиг том ах харсан талаараа ярьж өгдөг. Эмэгтэй цонхоор яар харуул нэрэл том битэй залуу байх бөгөөд сүржин гихийн бүсгүй дотроо ямар нэг зүйл бодоод зогсчихдээ. Ер нь бол энэ эмэгтэй манай залуугийн дүүн. Оройн Марк Жинги хоёр нөгөө спонсортойгоо уулзахаар явцгаа. Жинги түүнд чи энэ хүн сайхан сэтгэл төрүүлэхэд л хангалттай гэх боловч уулцсан даруйдаал манай хүн эгэтэй л юу чансуг барьж аваад балбчихдаггүй. Сүржин ажил дээрээ сууж байна. Тэр өөрийн дэлгүүртээ тэр нь юу чансуугийн худалдааны төвд байрладаг. Дээрэс нь нилээд их хэмжээний өртөө. Тэдэд ажилтг нэг эрэхтээ өнөө ороо болох гар барилдааны тэмцээнд бооцоо тавих гэж байгаа талаараа ярьж байна. Тэр өнөө орооны гол өрсөлдөг чиг ярьж байгаад өө тэр зогсож байна шүү дээгээд Марк руу хуруугаараа заадаг. Ингээд Маркийн солонгосдаг ихний тулаанууд эхлэж байна. Манай хүнч ээж дараалан яалж ганц шалагдлгүй явж байсан хэд хэдэн нөхдүүдийг буулгаж авдаг. Юу ч ансууч хажуудаа нэг баян залуу дагуулчихсан түүний тархийг угааж Маркийн ерөнхий спонсор болгоод ав. Бүгдийг нь ялсан манай хоёр тансаг зэрэглэлийн зочид буудалд амарцгааж байна. Жингийн найзаасаа чи ээждэгэн уулзсан уу гэж асуув. Харин Марк тийм ч яриа хүн биш болохоор өөрийнхөө дотор болоод байгаа зүйлсийг үгээр илэрхийлэхдээ маруухан учраас дахиж энэ сэдвэр хоёулаа ярилцахгүй байя гэж Жингигээс гуйдаг. Хэсэг хугацааны дараа манай менежерийн утсанд мессеж ирдэг. Тэнд
маргааш эхний үедээ ялаад дараачийн үед бууж өг гэсэн байна. Сүржин бол ганц биеж шөнийн цагаар ажил хийж өдрөн дэлгүүртээ суудаг. Харин түүний хүүхдүүд ихэнхдээ анхаарал халамжаар дутагдаж гэртээ ганцаараа байцга. Том хүн дүүгээ байнга сургуульд нь хөргөжөж аавна. Марк ээжийнхэн байрны ойр хавиар эргэлдэж байгаа сүржиний хоёр хүүхдтэй даарцдаг. Энэ оронд ижилсуу цагийг тэмээ өрлгүүгээр солонгосын хамгийн өвчтэй 10 рестлер болох комбору залгаж бооцоотой тэмцээнийг мань эрд сонирхоо чэ гэж гуйдаг. Марк жингийн хоёр хоол эдэнгээ орой олох тэмцээнийхээ талаар ярилцаад сууж байна. Жингийн нөгөө ирсэн мессежнийхээ талаар ярьж хоёулаа эхний раунд дээр ялаад хоёр дахь дээр ялагдсан шүү гэхэд Марк хэд шударга хүн боловч ягаад ч юм бэ би чиний хэлсэн болгоныг хийнэ гэж хариулт. Оройч болж тэмцээн ч эхлэх гэж байна. Энэ удаад манай залуугийн өрсөлдөгч нэгэд өрд өмнө нь учирж байсан нөхдүүдээс нь хавь илүү хүчтэй шкаф шиг том битэ нөхөр ороод ир. За ингээд эхний раунд эхлэхэд манай мад усууг ганц хоёр мэддэг техникээс хэрэглэж яваад аварга битэ залууг буулгаж авна. Чингэж хажууд нь одоо ялагдах ёстой штэ. Мартаг үздэгээ дочиг давтаад зогсож байна. Хоёрдугаар үе яг эхлэх гэж байтал сүржийн гаднаас ороод ир. Ючансууч авлагтай хүний хараад өрөө төлөх гэж ирээ юу ухааны юм ярьж элдвэр түүнийг доромжилж эхэлдэг. Энэ бүхнийг Марк олоод харж гана. Тэгэд маш муу жүжигчин гэдгээ ючансууд харуулж нөгөө нөхрийг 2 дугаар үед дээр дахиад нэг удаа ял. Жингич маш ихээр сандарч яхаа мэтгэ болон эргэн тойрноо хараад байж ботл солонгосын хамгийн хүчрэх гар барилдаанч комбог олж харна. Банцанда тэдний хооронд тулаан зохион байгуулах гэж Жинги оролдох боловч Марк зүгээр л тэндээс гараад явчихдээ. Найзынхаа араас ирж буцаад очилдоо гэж гух боловч том битэ залууд бүх зүйл аль хэдийнэ ямар ч хамаагүй болсон байна. Тэр нэг хүүхэн зааланд орж ирсэн цагаас л Марк сонир болчихсныг анзаарсан Жинги шууд л нөгөө хүүхнийг мөрдөж дэлгүүр дээр нь хурж ирдэг. Тэгснэ чи хий юм бэ? Марк ягаад чамайг хараад сонин болчихдаг вүлээ гээд яг асуусан асуултанда хариултаа авахгүй байж тал юу ч асуух хүмүүсийн дагуулад ороод ир. Икри өрөөсөн чи хаана нэгэд хөөрхий залг нүүр нүдгүүд нүдэж байтал Марк араас нь дуудлгүй ороод ирдэг. Үүмэ шүүгэн болоод байгаа газар цагдаа нар хурж ирнэ. Саяхан л том босс байсан Ючансу хохрогчийн дүрд гэнэ тоглож цагдаа нарч түндэтгэн арай хүүдэн царайтагаар манай мад усогийг дагуулад хэсэг рүүгээ явцгаадаг. Жинги байдаг чадлаараа найзыгаа өмөрч байна. Энэ хүн Америкасын тэмцээнд орох гэж ирсэн тамирчин хүн. Та нар нэг л хүн андуурад байна гэж хэлдэг ч нөгөөдүүл нь заавал Америк хэлтнэрүү залгаж түүний хувийн мэдээлэл тодруулах хэрэгтэйгээд манай хоёрыг суулгаад байна. Марк өргөмөл хүүхэд учраас бичиг баримтын жижигхэн асуудалтай. Тэрвээ энэ бүхний учир олдохгүй бол манай том залуу нилээд хэдэн сар шоронд суух шаардлагатай болно. Гарах гарцгүй байдлаас сүржийн тэдэнд ч тусалдаг. Бүсгүй цагдаа хэсэг дээр хүүхдүүдэд дагуулан ирээд Маркийг түүний эцэг өөр ихнийхтэй ах нь мөнгөж баталдаг. Ээж маань өнгөрсөн жил нас орчихсон. Тийм болохоор ах маань миний ажил дуус болохоор Америкас ирсэн юм. Өнөөдөр харин манай ажил дээр хэдэн залуус намайг дээрлэхэд тэгээд Марк намайг өмөрн тэднийг арай л хэтрүүлчихсэн. Уг нь тгийх шаардлага байгаагүй л дээ. Дараагийн удаа дахиж ийм асуудал гарахгүй. Та биднийг ингэж явуулчих болох уу гэж гуйснаар манай залуус дахин эрхчлөөтэй болцгоо. Дүүтэйгээ харилцах гэхээр маркет нэг л эвгүй байна. Үүнийг анзаарсан Жинги хэдүүлээ өнөөдөр танаад очиж үздцгээе гэж хэлснээр нөгөө эцэн сүржинийд очиж хоноод. Марк өглөө босоод эргэн тойронтойгоо танилцаж эхлэн. Хүүхдүүд өөрсдөө сургуультан явж, оройн өөрсдөө гэртеэн ирдэг байна. Сүржин Марк хоёр анх удаагаа нилээд удаан ярилцаж зогсох бөгөөд хэлний барьераас босно уу яасан? Марк эндээс түрхэн явах хэрэгтэй байна гэж дүүгийнхээ ярианаас ойлгот. Түүнийг хувцас аваад гарах гэж байтал хүүхдүүд эндээ үлдэж бидэнтэй хамт байгаа ч гэж гуйна. Марк өөрийн доторх зүйлсээ нэг их уудлаад байдаг учраас чимээгүй хэл тэдний хажуугаар гараад алхана. Зүүнхээ үржигсэн гараад алхаж байтал Ючансугийн хоёр хүн сүжиний гадаа мөнгө авах гээд ирчихсэн байна. Марк ч за надгүй бол энэ хэцүүдэх юм байна да гэж ойлгоод эндээ түр хугацаанд үлдэхэр шийдэв. Энэ цаг мөчөөс эхлэн сүжиний хоёр хүүхдийн нар гарах шиг л болно. Аав гахтаа өдрийг зугаатай өнгөрүүлж ертөнцийн хамгийн сонир содон гэсэн болгоныг хам чимэж ярилцгаадаг болсон байна. Хүүхдүүдийг өдөр сургуультай явуусан хойгур Марк бэлтгэлээ хийн. Харин өөрөө тэднийг тарж ирэхэд хэрэндээ амттай хоол хийж дүүнараа нэг юм өлсгчгүй хүн шиг алчгүй хүн шиг амьд мэд байлгаж хагаад ээжд нь хүлээлгэж өгнө. Ючансугийн хүмүүс харин өдөртөө тэдний гадаа зүгээр л ирж салхилж яваад явдаг болсон байна. Мөнгөтэй ч мөнггүй юм шиг өөлн сэтгэлгээтэй Ючансу удахгүй болох солонгосын арм рестлингийн аваргын тэмцээнийг анаа зовж байна. Тэр үгэнд нь ордог шин тамирчин олж нилээд өх мөнгө олох санаатай байгаа ч түүнд хэнийг хаанаас олох вэ гэдэг
нэг асуудал байгаа юмсан чи. Нарийн бичгийн түнд панча гэд хэнийг ч ялах чадалтай нэгэн залуугийн талаар ярьж эхлэх боловч тэр нь даан шорон байгаа болоод явчихдээ. Яриад байгаа панча нөгөө солонгосын авраг комбогийн нэг багийн хамтрагч стероидны хэрэглэнээс болоод шигшээ багасаа хөөгч гсэн. Энэ өдрийн өрөө жингийн маркетер сайхан мэдээтэй хурж ирдэг. Усанд очиж хагас мэрэгжлийн тэмцээнд оролцсон. Том тэмцээний өмнөх бэлтгэлгээд ойлгоч. Гэтэл марк дотор нь дургүй байсан ч дүүнараа нэхэнд баярлахыг хараад үгүй гэж хэлж чаддаггүй. За ингээд тавуулаа гэр бүлийнхээ машин чихэж аваад усан руу хөдөлцгөө. Гэтэл тэнд агу комбо хүн болгонтой гар барилдаж байх бөгөөд манай Америк залуугийн ээж болоход ягаад ч юм бэ агу комбо манай залууд ялагчихдаг. Чимэг ба бүжээ. Тэмцээний шагнал болгож тэдэнд гайхалтай $100,000 хамт гар тулан өгөн. Манай хэд амралтын өдрөө өдржингөө жинхэнэ гэр бүл шиг хөвгөлтөн зугатай өнгөрүүлцгээ. Орой болоход Марк 70 эрэг дээр ганцаараа сууж байна. Үүнийг харсан сүүжэн хэдэн сас гэдэг пип барьж очиод түнттэй компани болцгоо. Сүүжэн ээж маань нас барах хүртлэе тантай уулзахыг үнэхээр хүсэж байсан. Даанч гэд тоолоон жанград явчихдаг. Марк гэн ягаад ч юм бэ ээжтэй одоо хүртэл гомцон хэвэрэл байна. Зурагтар Маркийн тухай баримтат кино гарч байна. Тэд түүний хүүхэд нас хэрхэн өнгөрсөн талаар өгүүлэх бөгөөд Маркийг өргөж авсан эцэг эхийн түүнийг үржилснээс хойш нэг их худалдаггүй нас барчихсан юмсан ч. Америк хүүхдүүд түүнийг ихэд дээрлэгдэг байсан болохоор Марк багасаа л хүчтэй болохыг мөрөөдөн бэлтгэл хийж эхэлсэн байна. Америкт лигийн аврах болж нэг хэсэг мандаж байсан ч түүний худал мэдээллээр гүтгэж Америкчууд лигээс хөөсөн байна. Манай залууч тэр үед авсан сэтгэлийн шархаа арай гэж даван туусан гэдэг. Харин одоо бол дүү нараа сургуулаас навч гэр орноо цэвэрлэн өмнө нь хизээч мэдэрч байгаагүй гэр бүлийн амьдралаасаа хаашаа лавн алханж байна. Марк чөлөө цагаараа бэлтгэлээ хийсээр л байна. Гараа яаж байгаа жилиг эмтээчдэг учраас жингитэй эмчтэр очицсан. Гэтэл цэргэлэн найз нь гэнэт эмнэлгээс хүнтэй хуртгаан ууцчаад ирээгээд гараад гүчгдэв. Юу л бол юу сэтэж мэдэх. Гэхдээ дандаа буруу зүйлд хутгалчих гэдэг найзыгаа Марк дагахаар шийддэг. Тэгсэн чинь жингийн аавтайгаа уулзах өгөөд түүний эцэг нь өөрийнхөө тэнгээс олж өрөнд ороод гэр бүлээ орхиод явцсан нөхөр байд. Мэдээж ямар ч хөөгдөд амьдралаа өмүүлээд таяад явцсан эцэг таалагдахгүй нь ойлгомжтой. Марк гэр бүлтэйгээ оройн хоолоо хэдэж байна. Тэр дүүтэйгээ чухал зүйл ярилцах гэж очиод 6 настай хүү үнэхээр хурдан хоёр гараараа шивж байгааг хараад зөвхөн хүү эмээгийнхээ ачаар ингэж сурсан бөгөөд би нэг удаа эмээг тань руу мэйл бичиж байхыг харсан гэснээр тэдний яриа дуусна. Энэ орон жингийн юу чансууд дээр дахиж ирээд тэмцээний өмнө спонсор болооч гэж сүүлчийн боломжоо ашиглахаар шийдэн. Юу чансуу харин инээд барьж одон үгүй гэж хариулдаг. Тэр фан чог аль хэдийн шоронгоос гаргаад авчихсан. Тэгэд болоогүй бүр түүнийг солонгосын арм реслингийн тэмцээнд бэлтгэж байна. Гэрийн нэг бүгд нутулцаад Марк олон жил нэгийгүй мэйл хаягаан анхудаагаан онгоолгож үздэг. Сүүлийн хэдэн жил эйжен түүнд байнга цахиа бичиж байсан ч манай хүн мэдээгүй яваал байсан байна. Марк өшөө нэг сонин зүйл олж мэдтгэн түүний төв сүржийн үнэн хэрэгтэй Маркийн төрсөндөө биш болоо явчихдаг. Эйжен сүржийнэг насны эцэд тань болгон сайхан сэтгэлийн үүднээс өргөж авсан учраа бичсэн байна. Маргааш өдөр манай хэд машиндаа суугаад гэр бүлэрийн эмээгийнхээ оршуулга руу явц хаадаг. Замдаа Марк дүүгээс надад ямар нэг зүйл хэлмээргүй байна уу хэмээн асуув. Сүжийн харин юу ч ойлгохгүй байгаа дөрөв зүйлдэг. Чиг оршуулган дээр Марк дахиад л охинд өгөөсөө чи яагаад надад анхнаасаа худлаа хэлж байгаа юм бэ гэж жаахан гомдолтой асууд. Энэ олон жилийн дараа жинхэнэ гэр бүлээ оллоо гэж бодож явтал үнэ хэрэгтэй тийм биш байжээ гэд аргашаараа далхчихдаг. Жингийн найзыгаа зогшоох гэж оролдох боловч Марк хамаг уураа түнд гаргаж чи юм хулгаач ер нь дандаа л бүтэхгүй юм сэтэж явдаг. Солонгост ирж гэр бүлээ олох хүртэл чиний санаа байж дандаа л хүнээс ашиг хонжо хайж явна. Одоо эндээс замаа салгацгаая гэд яваадаг. Марк ганцаараа үлдсэн ч бэлтгэлээ өргөжлүүлсээр л байна. Хүүхдүүд таарна яваад өгсөн ахыгаа асуусаар л. Эцэст нэг юм солонгосын аварга шалгаруулах арм рестлерийн тэмцээн эхэлдэг. Марк тэмцээнд бүртгүүлсэн учраас цэнгэлтгэд ирсэн байна. Бүлтгэлийн өрөө рүү орох гээд алхаж явтал жинги түүнийг тосож уулздаг. Жинги түүнд өрсөлдөгчдийн судалгааг бичсэн дэвтрээ өгч сүүлчийн удаа надад итгээрэй хэмээн гуйна. Марк түн дургүй байгаа дөрөв зүлдэгч гараан атгаад тэлсалдаг. Тэмцээн эхэлж байна. Ялагч болсон хүн $100,000 аваргын цомтой хүртэж зогсохгүй дэлхийн аваргад солонгосоо төлөөлөн оролцох юм. Мянган хүмүүс тэдний тэмцээнийг үзэж байна. Сүүжинч гэсэн хоёр хүүгд ахыгаа үзэж захыг нь мушгин суув. Хоёр дүүн ахыгаа зурагтар харснаа тэр үнэхээр ганцаарцсан байна гэж хоорондоо ярилцсан. Тэгээд ээж нь хориглож байсан ч жүнхий жүнхий нь хоёр ахаасаа нууцаар авсан медалийг нь буцаан өгч сэтгэлийн хүч өгөхөөр тэмцээн болж байгаа газар руу явцгаадаг. Маркийн тэмцээний эхлэл тэмцээн тавигддаггүй. Эхний раундод нэг ялагдсан ч нөгөө нөхрийг нь дүрм төрцсөн гэд тэмцээнээс хасчихдаг. Марк тэмцээнээс хасагдаагүй ч гарын зөвөрлөөд өвдөж эхэлсэн. Жингийн энэ оронд юу ч асуудал
суралцж байна. Ючасуу түн шагналын сангаас 2 дахин их мөнгө санал болгоод финалын шатанд ялагдаараа гэж тал мөнгөийг нь бэлнээр нь түнд өгдөг. Манай том залуу дахин нэг удаа яалж хагас финалд ороод иртэл жингийн найз дээр ирж мөнгөтэй цүнхээ харуулan энэ мөнгө бидний бүх асуудлыг шийдэж чадна. Чи финалын шатанд фанчууд ялагдахад л боллоо гэж хэлдэг. Маркер найзыгаа байранд нь оруулж би энэ амьдралд ядаж нэг ч гэсэн зүйлийг хийж чадна гэдгээ босдод харуулахыг хүссэн. Одоо тэр цаг ирчихэд байна. Тэгээд ч би дүү нартаа тэмцэн заавал ялна гэд амлчихсан. Энэ бүхэн Ючасугийн бодож байгаа шиг тийм ч амархан зүйл биш. Тиймээс би ялагдахгүй гэд яваад. Марк комбо хоёрын үзэлцэх хагас финал эхлэж байна. Хулааны өмнө Марк дүү нараа ирсэн байгааг олж хардаг. Түүний гарын зөөвөрлөд комботой 3 удаа дахин эгэлдэг ч гэсэн финалын шатанд амжилттай шалгардаг. Финалын тэмцээний өмнө Жинги Ючасууд мөнгөийг нь эргүүлж өгөхөөр очино. Гэтэл нөгөөхөн дахиад л дормжилж манай хүнийг дээрлгэж эхэлдэг. Марк найзыгаа бусдын өмнө сөгөрсөн байгааг олж хараад хажуу гарын зүгээр өнгөрдөггүй. За ингээд Марк Панчо хоёрын тулаа эхэлнэ. Хүч тэнцүү тамирчид ширүүн өрсөлдөж байгаад Панчо манай Маркийн эрхийн хурууг бараг л санамсаргүй гэмтчихдэг. Хитрхийн хүчтэй өрсөлдөж учраас Маркийн хүч барагдж байна. Ялагдах гээд хамгийн маш ахуй байдал сүүжийн ирчихсэн байгааг олж харна. Маркийн нүдэнд гэр бүлтэйгээ өнгөрүүлсэн бүхэн сайхан дурсамжууд нь харагдаж хамаг хүчэн шавхан сүүлчийн дайралтаа хийснээр Панчог болгож авдаг. Марк ингэж нэг юм арм реслингийн аварга бол чадна. Гэр бүлийнхэн ч гэсэн баярлаж байна. Аваргын цомоо авч өөд усан ээжтэй хандаж хүүгээ оройтож ирсэн дуурчлаа. Бостыгэ чин гэр бүлтэй болгож өгсөн баярлаа гэд үгээр тэр дуусгадаг. Зяг энэ түрээд энэ удагийн кино тайлбар дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дарс, subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.